Зээ сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэхүү өдрийг өлзий учирлан бүрдсэн бэлэгт сайн өдөр хэмээгээд аав ээж, авга нагц, ахан дүү найз нөхдөө өрн залж хуран цуглуулаад сүүн ёслолоо хийж буй эрхэм хоёр хос маань аав ээждээ уучлалтай, ах дүү нартаа хүндлэлтэй, төр улсдаа нэртэй, түмэн олондоо хүндтэй. Дайраад ирэхэд далай шиг, буцаад ирэхэд булаг шиг, ганган мөрөн далай шигээ ёроолоосоо ундарч, галбирваасан мод шиг үзүүрээсээ цэцгэлж, үрээн танихгүй өнөр өтгөн, үрээгээ танихгүй баян цатгалан, ан гөрөөс нь уулаар дүүрэн, адуу мал нь талаар дүүрэн, айраг цагаан гэрээр дүүрэн, ард олон жаргалаар дүүрэн, дайнд баатар далай тусч нойрон цэрэг номонд мэргэн, үүлэн дуран үгэнд цэцэн, найрын газар дуутай, наадмын газар даваатай, уралдах олон морьдтой, барилдах олон хүүтэй, сурах их эрдэмтэй, судлах их ухаантай, баярын магнай нүргэж тэнгэр дээшээгээ байж, оройгоороо оргиж, хаяагаараа харгиж, он ондоо дэвжиж олон жилдээ мандаж, дэнжийн цэцэг шиг найгаж, дэлхийн ногоо шиг ганхаж, элгээрээ энх амгалан, төрлөөрөө төвшин сайхан амгалан жаргах болтугай. Хүрээ! Хүрээ!.